Өврийн хангайн зүүн эрхэм. Чигүүр амран сангийн далайд чуулах үе Тэнгис талын сүрэг бэлчин Тэнгэрийн цаадас шиг тосрон мэдээ Ховч ногоодын хангай Өшөг номын талын хангай Удам цэнхэр талын хангай Оногон нотагын өвөр хангай Зах зээлийн шилжилтийн эдийн засгийн хүнд хэцүү үеэс үйлдвэржилт хөгжсөн өнөөдрийн хүртэл бизнесийн олон салбарт амжилт гаргаж яваа хөдөлмөрч эмэгтэй за Монгол Улсын үйлдвэрийн гавьяат ажилтан техникийн ухааны магистр Хангайн аймгийн алтартан за Даваадоржийн Жаргалыг нэвтрүүлгийнхаа тэргуун дугаарт уран залсан байгаа. Үнээс аваагүй миний нутаг хүнд өгөхгүй ганцхан нутаг миний Монгол. Жирбатын башбалбара. Та айлын хиддэх хүүхдөө өөрийнхөө тухай бас мэдээллийг тавьчих уу? За. Би бол айлын том охин. Ихэс гуруулаа. Улаанбаатар хотод төрсөн. Тэгээ хувьтлангаар ээж маань Хангайн хүн, аав маань цахны хүн байсан. Тэгээд аав хоёр маань Улаанбаатарт гэр болуулаад тэгээд дараа нь ээж юм нутагт ирж суурьсан. Намайг 3 настай байхад. Тэгээ өнөө хүртэл Хангайгаар агуулж амьдарч явж байгаа. Таны тэр үед одоо төрж явах, өсөж явах тэр үед байсан Улаанбаатар хот одоо яаж өөрчлөгдсөн байна? Энэ өөрчлөлтийн бас үнцэн гэж байх болов гэж би бол харж байна. Мэдээж би бол 2 нийгэмд амьдарч үзсэн шүү дээ тийм ээ. Тэгэхдээ нэлээд багтаа одоо 4 настай Хангай явж исэн. Зүгээр сүүлд оюутан болоод Улаанбаатарт ирж яхад бол одоо та яаж зөртгөө мэдээж. Тэгэхээр өнөөдөр энэ сайхан амьдрал, энэ сайхан хот, их хөгжил бол мэдээж 1990 онд ардчлаар олсон энэ хувьсгалын үр дүнд өнөөдөр монголчууд ямар хэрэгчлөөтэй бүр зүгээр наацхан жишээ явах юм бол Хангайгаас Улаанбаатар руу явхад баг зөвшөөрөлтэй явдаг байлаа шүү дээ тийм ээ социализм үед. Тэгэхээр одоо бол бид нар бүгдээрээ гадаад явах хэрэгтэй, бүгдээрээ одоо хувийн унаа хэрэгтэй, бүгдээрээ одоо ардчлалын байнгаар орон сууцаа хөвчлээд авцсан, бас шинэ орон сууцад олноор орж байгаа олон хөтөлбөр төслийн байнгаар тийм болохоор ардчлал бол монголчуудад гайхалтай одоо эрхчлөө үр дүн авчирсан гэж ингэж бодож байна. Тэгээ тэрний нэг жишээ бол Улаанбаатарын энэ хөгжил тийм ээ өнөөдөр магадгүй бид нар ингээд төв талбай дээр зогсоод энэ ярилцлага өгч гисэн эрхчлөөний байх ч гэсэн хэлбэр шүү дээ гэж ингэж бодож байна тий. Таныг баг байхдаа өвөөгийнхөө нууц цагтлуудыг лам хуургуудад зөөж өгдөг байсан хүүхэд байсан гэсэн. Тий, ер нь бол өвөөгийнх маань Хангайн аймгийн уянга суманд байсан. Тэгээ бид нар Улаанбаатараас шилжиж ирээд уянга суманд өвөөгөндөө бид нар одоо тэнд ээж аав маань түхнээд
тэнд амьдарч уянга суманд одоо бага насаа өсөж өнгөрүүлсэн. Тэгээ манай өвөө бол бас нэлээд тийм том лам эрдэмтэй хүн байсан тухайн үед бол хэдийгээр социализм байсан ч гэсэн шашны намайг одоо өргөжлүүд судалдаг. Уянгийн хүрээнд одоо шавж сууж исэн тэр үеийн одоо лам нарын нэг байсан. Тэгээ 37 онд бол нөгөө лам нар андагаас хийдээс гараад манай эмэт одоо гэр бүлүүлээд тэгээд манай ээжийг өргөж авсан. Одоогийн үед бол жоохон цаг үеийн өөрчлөлтөө тий. Арай нэг залуучууд маань арай өөр одоо сэтгэлгээтэй болсон байна. Ер нь бол одоо дээр үедэн бол одоо залуу хөшөнгөө ерөнхийдөө сэтгэл нь арай өөр байсан. Тэнгүүд яг гэхээр миний хувьд одоо яагаад яавал өнөөдөр нэг хүн гарсан хэргийг гаргаж байгаа юм бэ гэвэл за өнөөдөр би чинь ерөнхийдөө хамгийн дөрөнд яах вэ гэхээр ер нь л одоо ээж авыг л эхлээд бодвол зүгээр юм шиг байна. Та аав ээжийнхээ тухай сайхан ярьж. Манай аав бол Завхан аймгийн Баян хархан сумын хүн. Тий 10 настайдаа өнчрөөд аав маань 10 настай одоо төмөр зам тэр үед 50-д онд чинь төмөр замд ажиллах залуучууд одоо хөдөөнөөс яаж исэн бэ? Тэгээд Улаанбаатар руу хөрх хамт өнчөөрөөсөн хүн тэр хаа байсан хатгал сумаас ноосны машин цуугаад иргэний өмнөлөхгүй байгаад нэг айлд одоо юу гэдгийг айлд одоо хоргодож байгаад тийм ээ. Тэгээ Улаанбаатарт нэг иргэний өмнөлөгтэй болоод дараа нь шар хадны больниц суулагч хийж байгаа. Тэгээд ээж аав хоёр маань танилцсан. Тэг хүмүүс чи ер нь тэгэл жаахан хүнд хэцүү гэдэг юм. Амьдрал баян болохоор бас баярлахгүй нөх ба шүү дээ. Тэгээд аль алинд л ээжигээ их баярсан үедээ санана тийм ээ. Гойнх үедээ санана. Манай ээж маш их ажилсаг цэвэрч тийм хүн байжсэн тий. Тэгээ ер нь бол яг ингээд юм хүм цэвэрлж ярьж байхдаа бас их санаа ээжигээ дуурайч тий. Ээжиг бол санаа шүү. Тэгээ залуу байжгаад бас жоохон халамж анхаарал муу байсан юм уу та энэ төр гэж харамсан. Нэг удаа ээж чинь нөгөө тэтгэвртээ гараад тэр хайрхан талааны наад өөд нутгаад аавтай малчин болж гарсан шүү дээ. Нэг олон малтай болсон манай ээж 2 3 азар гадуутай болоод бараг 100 гаруй өхөр малтай болоод 2 ээлжээр өхөр үнэгээ саадаг энэ төр тийм болж исэн. Тэгээд дараа нь яг хөрх юм тэр олон малч одоо тэгэл тэтгэврт гараад бидний сайн сайхны төлөө явж байгаа л тэгэл бурхан болсон даа. Арай л эрт явчлаа даа гэд. Тий. Харамсчихсан баг. Тий. Дөнгөж 60 гараал 64 5-тай явсан шүү дээ. Таны ээж яг хийж бүтээжсэн хөдөлмөржсэн тэр үе чинь ер нь бол ээж чинь бол мэдх юм байна тэгтээ. Мэднэ. Би нөгөө биеийн муу хахад ээжийг ингээл нэг ээж нь одоо ингээд ер нь нэмэргүй болчлаа гэдэг тэгдэг байхгүй юу? Тэгээд би нөгөө бит зовлон үзэг мэдгүй байхгүй юу? Би ч одоо бараг амьсгал хураагаад ингээд цээж нь хэрчгнээд байж хахад цэрэн тэгэлжлээгээд имлэг рүү гүйтсэн шүү дээ. Машинаар тавьчихсан байхгүй юу? Цэрний одоо нөгөө цэр гаргадаг аппарат олж ирэх гэдэг ороод ирсэн чинь бурхан болцсон байсан. Ерөөсө мэдхгүй тийм үзээгүй. Тэгээд нэг хойлохноо үлдээд нөгөө биеийн муухад ярьжсэн чинь дээж нь ингээд явлаа гэл ингээл жоохон өөрөө мэдэрчсэн имлэг хүн болохоор ер нь нэмэргүй болчлаа. Тэгээд та юу яриад байгаа юм гээл гэсэн чинь чи баг одоо 40 хүртлээ ээжтэйгээ явлаа. Энэс л би яах вэ? Одоо болов гэдэг. Тэгж хэлчихсэн. Ээж ямар зан чанарыг та өвлөж? Ер нь баг магадгүй бүгд тийм гэж магадгүй. Амьсгал авахд хүндүр даасан өдрүүд амьдрал дээр зөндөө л байдаг. Ансханд багтаан болсон нулимс ангирын далвчанд дайгадаад холоод ивчихсэн өдрүүд байдаг. 6 тэрбум хүмүүс тундганд саардаж зүрхэртлэн уйлмар зөвхөртлөн хашграмаар чимээгүй холын хол явчихаар чирхэж даарсан үйтэн өдрүүдээр чиний төлөө хүч чадах чулуун баган шиг хоёрхан хүн байдгийг санаарай. Чамд амьдрал хайрлаж чамаас хоромж холдоогүй чиний төлөө хүч чадах саад хоёр буурлан сан. Живхийч нүрэлээ тайлгардаг аавтай хүн байж жихүүн салхинд ганхаад уйлд суугаад яах юм.
жижиг баривчийг чинүмсэд сүү өргөдөг ээжтэй хүн байж жиндэх жаврын үзүүрт нулимсан хийсгээд яах юм бэ? Ээж өгөөч хүн одоо ямар ачтай вэ? Надад гэж ерөн тухай одоо хүн за жишээл одоо ээж одоо хэвлий дотроо 10 сард хийж 10 сар тэн гэдэг чинь тухайн одоо тэр хэвлий дотроо бүрлж байгаа тэр ээжийн бас тодорхой хэмжээний бас биед нь бас хүндрэл үүсэж байгаа шүү дээ. Тэрнээс хэсэг л одоо ээжийнхээ ерөнхийдөө ингээд ачийг бодоод явал өнөөдөр хүн бас ингээд зөв амьдралж одоо зөв бодох юм лөө. Ээж авыг хамгийн түрүүнд яах вэ гэхээр ер нь бол ээжийнхээ ачийг санаад за үнэхээр 10 сар тийсэн. За тэгээ одоо төрөхтөө одоо яа төрдөг вүлээ. Тэрийг ингээд санаад үнэхээр одоо тэр бүхэл одоо мөчнөд ингээд ер нь салж яадаг гэж үзээд байгаа шүү дээ. Би жинхэнэ хээтэй дээл өмсөлгүй хэр удаан явсныг нь хэдэн үрсэн бүлээцүүлж хичнээн өглөө боссныг нь хитрхи ядрахта хаяан өвддөг байсныг нь би мэднэ. Яруу давчуу ажилд яагаад тайван байдгийг нь явсан суусан хүмүүст яаж тус хүрэгдгийг нь би мэднэ. Дурсан дуулах дууны хөг эцэхгүй бол дулаан шөнөөр хүүрнэх дуйл домог төгсөхгүй бол би ижийнхээ тухай үрээс үрд хуучилнаа. Ээж тань илүү мундаг, ээж тань илүү сайн хүн байсан. Тэгээ ээж тань таны төлөө их хичээс зүтгэл гаргасан болохоор та магадгүй өнөөдөр те илүү их амжилтанд хүрэх үндэс нь болж сойрн болсон юм болов. Тийм, манай ээж хоёр манай аав ч гэсэн одоо их зовлон үзэж 10 настайдаа 4 хүн ч хүүхэд хоцорж ирсэн. Аав 10 настай байсан. Их ч нь одоо нэг 2 3 нас ихч байсан уу да тийм ээ. Би бол одоо энэ олон Завхан аймгийн хүн л дээ. Манай энэ Жаргалын тэр ээж нь одоо энэ Өврийн аймгийн хүн. Би тэр энэ Улаанбаатар танилцал тэгэл айлгэр болж ингэж амьдарч ирсэн улсуу да. Би 1939 онд халахгын дайны жил 10 настай сургуульд орж суралцсан. Та бол яг ерөнхийдөө тэр чи одоо 60-аад онд бас бичиг үсгтэй хүмүүс ховхон байсан уу юу? Тийм ээ, ер нь бол тэр үед өөрөө бол нэлээд босролтой бичиг үсгтэй хүн байсан. Тэгээд Өврийн аймгийн уянгын артелд эхэлж очиж ажиллаж байсан гэж. Уянгын артел гэж байсан алдартай нөгөө ирээн гэрэм мод хийдэг. Тэр үйлдвэрт ажиллаж агаад тэгээд тодорхой хэмжээний босролтой хүн байсан учраас төмөр замын техникум төгссөн шүү дээ, тийм ээ. Тэгээд босролтой хүн байсан учраас тэнд намын ажил хийгээд дараа нь сумын намын дарга, дараа нь 12 хотын дарга, намын хорооны дарга хийсэндээ тий. Тэгээ соёлын байгууллагад ажиллаж байгаа тэтгэвртэй гараад одоо 90 хүрж шүү дээ манай. Тэгээд багада эцэг их маань том багад одоо өнчин эцгээс өнчин хоцроод тэгээд Улаанбаатар дээр төмөр замын сургууль төгсөж төмөр замын техникумд төгсөж төмөр замын одоо галтрагны машинч болж ажил эхэлсэн хүн л дээ. Тэгээ сүүлдээ тэн дээр тэр ажилдаа одоо ажил маань нэлээд хүндхэн ажил байсан. Тэгээ сүүлд нь удирдах ажил орсон. Тэгээд намын дээд сургууль төгсөөд л тэгэл голцоо одоо нэг тийм баг зэргийн удирдах ажил хийж явсараа л тэгээд өдөө өрсөн хүн л дээ. Хөдөө өвөө эмээ хоёр дээрээ байжгаад тэгээд нэг наадамд явах болтын тэр бүр сайн сандаг байхгүй 2 дугаар ангид байжгаад. Тэгээ нэг аав нөгөө сумын төв дээр байжгаад нэм төрөйтэй ботинг авч өвөө эмээ хоёр нь ингээд сахин гутлын төрөө дээр нь залгаад ойд өгчин. Наадамд явах гэсэн чинь гутал байдгүй. Айлын хүүхдийн бакал гуйж өмсөд эмхтэй хөөх. Тэгээд наадамд явахгүй сумын наадамд. Тэгээд саяхан яг 4 5 жил өмнө л аавд нэг хэлэхгүй. Та одоо намын дарга марга байсан. Тэгээд ганц өхнөө одоо наадамд явах гэсэн чинь гутал байхгүй байсан юм байхгүй гутлаа тэгэхэд яадаг байсан гэдэхгүй. Тэгээ аав дуугаа сууж ирсэн. Чи юу ярина одоо тэглээгээд юу нь матсан гэж нэг тэгж хэлж байгаа. Одоо таны аав энэ асуудал хийж байгаа. Манай аав одоо эх жил 90 хүрэх гэж шүү дээ. Одоо надтай хамт амьдарч байна. Эрүүл саруул сайхан. Ер нь эрүүл мэндийн хувьд манай энэ аймгийнхан мэдэндээ мундаг хөшин байгаа тий. Тэгээд хоёр яг залуудаа энэ Улаанбаатарт ажил хийж агаад аав маань төмөр замд ирж ажил хийгээд тэгээд би энэ төрсөн. Дараа нь одоо эрүүл мэндийн шалтгаанаар аав маань өвдөө тэгээд Өврийн өнчөө өрөөсөн хүн байсан болохоор ээжийн одоо
манай өвөө юм бараадад үр хангайн буян сумд очиж амьдраа. Тэгэл үр хангайн болцгоос болсон байхгүй. Тэгээ би одоо 3 хүүхэдтэй 2 охинтой нэг охин маань одоо герман сургууль төгссөн одоо Улаанбаатарт амьдарч байгаа. Нэг нь одоо тэтгэвэр таагарах насны нас болчихсон 60 хүрэх гэж байгаа нэг банд байна. Иймэрхүү амьдралтай тэгээд бид миний амьдрал бол одоо болж байгаа. Жаргалтаа сайхан амьдарч байгаа. Хүүхдүүдийнхээ хүчинд одоо боломжийн сайхан амьдарч байгаа гэж ингэж бодож явд юм аа. Өврийн хангайн зүүн эрхэм. Тэм сайхан гэр бүл төссөн. Өөрөө бас маш сайхан гэр бүлтэй болох гэсэн гэж боддог байсан байх. Тэгээд гэр бүлийнхээ тухай яриа ханыхаа тухай яаж танилцсан? Манай би чинь үр хангаа манай хань чинь үр хангаа тарагдсан байх. Манай хадмууд маш мундаг. Сайхан 2 гүшин байсан. Одоо байгаа манай хадам ээж 80 гарсан гүшин бай, сайхан гүшин. Хадам аав минь бас 10 жил юм бурхан болсон байгаа. Стол нэг жинхэм тийм гүндүг Монгол малчин тийм айл байсан. Бид хоёр чинь тарагтад хөдөө хурмаа хэлж Монгол усаар гэрэлжилсэн шүү дээ тийм. Бид нар тэр ч одоо 80 хэд онд юм да. Тэг анх одоо жаргалыг хараад юуны хүнсний үйлдвэрийн нэг анх үйлдвэр баригдчихсэн. Барилга дээр нөгөө үйлдвэр ашиглалтын өмнөх захиргаа гэдэг тэрний инженер гэдэг тэг жаргал гэдэг нэг эмэгтэй байна гэдэг. Тэгээ бид нар чинь тухайн үед нөгөө их сакс волиулах тоглодог байсан. Тэгээд үйлдвэрийнх ингээд эдгээр чи тоглоо. Тэгээд тэр үеэс л анх одоо хард гэх юм уу да. Тэгээд л бид хоёр чинь одоо миний одоо энэ эмэгтэйт одоо танилцах. Тэгээд хожим хойно өнөөдөр хүртэл бид хоёр бас одоо 30 гаруй жил одоо ингээм хамт байцсан байна. Тэр үеэс л ингээд эхэлсэндээ тэр үе залууч байж. Тэгээд бидний үеийнхэн чинь одооных хүмүүсийг бодвол одоо тэр үе чинь одоо нэгснээ залуу хүн одоо дурлал гэдэг юм уу биднийх чинь шал өөр байлаа шүү дээ. Ягаад ихлээр одоо харддаг ч юм уу. Тэгээ дараа нь захиа өгдөг. Тэгээ дараа нөгөөтгөө тэсий одоо үлээдэг. Хариуг нах готнойргүй ханддаг ч юм уу. Тэгээд иймэрхүү үе байсан. Одоогийнхоос орвол ямар гар утас гэж байсан биш. Интернет гэж байсан биш юм өөр л дөө. Өглөө би ч одоо 7-8 насаас эхлээд өглөө адуунд явна. Нэг айлын том тэгээд эмгтээч байсан гэсэн. Тэгээд өглөө эмээ маань босгоол нэг ая гайраг уулгаал тэгэл адундаа тэр нь одоогийн цагаар ингээд цагийн баримжаа ингээд харахад бараг нэг 4-5 цагт босч адуунд явдаг гэсэн шиг. Уянгийнхан бол намайг одоо мэдэх миний үеийнхэн бол мэдэх байх уу. Ягаад гэвэл их морин сайн байсан. Баргийн морийг барьж аваад унаа сарлаг унаа тийм ээ. Баргийн одоо нэг ташгын морийг барьж аваад сургачдаг тийм байсан. Тэгээд өө эмээ хоёр маань бол одоо мундаг хүмүүжүүлсэн гэдэг юм тийм ээ. Одоо ч гэсэн би тэр заншлаа ер нь алдаагүй. Багад иддэг их ажилдаг гэх юм уу да тий. Морин дээрээс чулуу шурдаг байсан. Морин дээрээс тэр үед ч одоо телевиз зарааж нөгөө юм мэдээлэл хэрэгсүүлд их бага байсан. Тэгээд ном их уншдаг байсан бид нар. Лага бариад ном уншин тийм ээ. Тэгээд тунгалаг тамир зам ер нь тэгээд уншиндоо уншин. Ер нь бүх номыг уншин. Авардаг биднийг одоо үн мөнхөд оршихын утга агуулгач чи ер нь энэ хөдөө орон нутаг энэ бидний эрхэлж ясан өв соёл уламжлал байхгүй. За тэгээд бас хүний амьдрал бас олон түүхийг бичих юм. Тэгээд бас их баялаг юм те. Тэгээд ингээ явж исэн та Өврийн аймгаас бараг анхудаа огш эмхтэй хүн усын хурал нэр дэвсэн ийм тохиолдол одоо өнгөрсөн сонгуулийн жил бас. Тий 2016 онд. Тэгээ ер нь бол энэ нэр дэвшилт бол миний хувьд бол бас амьдралыг арай өөр өнцгөөс харах гэдэг юм уу тийм ээ. Юмыг арай цар хүрээтэй харах тийм боломж олгосон. Би тэрэндээ нэг харамсдаггүй шүү дээ. Ер нь юмыг өөрөөр хардаг болсон гэж ойлгож байна.
Тэгээ ер нь Монгол хүн болгон тэр тусмаа бидний насан дээр байгаа хүмүүс бол энэ эх орон гэдэг тухай их үнцэнтэй болж эхэлд юм ба шүү дээ. Бидний насан дээр. Ардчилсан намраа ороод тэгэл энэ ардчилсан намын хүн болж энэ ардчлалыг одоо дэмжиж ирсэн хүн. Би энэ явж байгаа замлын хамгийн зөв зам гэж бодож явдаг юм да. Ер нь одоо хамт олондоо дүүнэртэй залуучуудад үлгэр болоод явдаг юм шудраг юм үнэт иймэрхүү зан анширтай юм хүн байгаа юм да манай энэ хүүхэд. Өврийн хангайн зүүн эрхэм. Тэгээ би бол бага насаа одоо лам нарын хажууд өнгөрсөн гэж хэлж болно. Тэгээд нөгөө тэр цагт ч одоо нөгөө шашин шүтгч бас нэг жахаа хориотой байсан. Тэгээ би нөгөө жоохон өвөө эмээ дээр морь унаж тавьдаг. Тэгээд өвөө маань одоо нөгөө одоогийнхоор бол тэр үеийнхоор бол нөгөө номыг бичиж хуульж шашны номыг тараадаг. Тэг яг нөгөө тэр цаг үеийн одоо хаалттай байсан учраас номоо тараах одоо арга нь бий байсан гэх юм уу тий. Өөрт нэг ном бичээд дуусгаад хийхээр одоо лусан шаргуугаа даваачаадаг гэдэг юм уу одоо уянгын лам нарын нэрийг хэлж гэн би жимээгоон аваачаадаг гэдэг юм уу. Тэгэл өөртөө тавьдаг. Тэгээд хүүхэд байсан болохоор ямар зүйл тарааж түгээж тэр оюуны өмчийг тарааж гэж бодхосоо илүү нөгөө орхоор нөгөө лам нар чинь хөөрхөн жижигхэн чихэр хоорхон байсан тийм ээ. Тэгэл нөгөө номын өөртөлж явж өгөөд бушуухан нэг чихэр баавахал тийм бодолтой. Тэг маш олон ном тараасан. Ер нь бол өглөөгөө гэдэг маань дотоод сэтгэлдээ ер нь ингээд сайн цэвэр сэтгэлээр өгөх юм бол одоо тэр маань үнэхээр одоо өглөг болж байгаа. Тэгээ өглөг гэхэд л заавалжгүй биеэрээ өгөөд одоо гараараа өгөх шаардлага байхгүй. Ер нь сэтгэлээрээ бас одоо дэмжиж одоо өглөг өгж бол жишээл одоо сэтгэл готролтой одоо хүн байвал өнөөдөр нэг бас сэтгэл нь одоо дийжлэхийн тухайд нэг сайхан үг хэлээд одоо сэтгэлийн дийжлүүлчих юм бол тэр маань бас ерөөхдөө өглөг гэж чиглэж ер нь үзэж байгаа. Одоо нэг дурсаж байгаа учраас өөг маань одоо ном шаштрынх нь үлдэгдэл биччихсэн юмнууд байжсэн тэрийг хадгалж гаад манай эрэгтэй дүүгэнд байж байгаа. Тэгээд дараа нь энэ хамлам ганцаагаар би үзүүлээд бид нар үзүүлээд одоо ямар ном байна гэсэн зарим ном нь одоо дуусаагүй байна гэдэг юм уу бичиж амжаагүй тийм номнууд энэ тэрийг одоо үлдэгдлийн хамт маань одоо дуусгах гэдээ бас авсан юм түүх байгаа. Сонирхолтой түүх. Нөгөө эмээ дээр л ерөөхдөө өссөн. Өвөө эмээ дээр өссөн. Ер нь бол уянга суманд 1-р ангид орсон. Тий. Би 1-р ангидаа ногоон дээл өмсөд морьтой явж л шүү дээ гिचэлдээ. Тэр манай өвгийнхтэр хоошоо харагдаж байгаа. Энэ хоошоо энэ уянга энэ хойтлын энэ газрууд ингээд энэ өлт бөөрөлжөөч тэгээд тийшээ болохоор цэцэн даяг онгийн гол тийм ээ. Тэр өндөр хүрэн гээд ийшээ болохоор энэ шивээ овоо тийм ээ. Энэ таримлын гол энэ нарийн их булаг гээд энэ бүх газруудыг би нэрээр нь сайн мэдэж байна. Яг гэвэл би энийг уянгийн энэ ойр орчмын газруудыг бол өстой хүнлэн голдгүй давхиж мороор явдаг байлаа. Өврийн хангайн зүүн эрхэм. Тэр үлдийн гол энэ төр бол дээр үедээ сарлаг багширсан тийм ээ. Намагтай өргөн дов энэ төр гэдэг тийм газрууд байдаг байлаа. Энэ сум нь 1655 онд үүсэн байгуулагдсан сайн ноёны хошууны хамжлаг засаглалын хуваараар бол их хамжлаг. Бүтнээрээ их баруун сум ба бага баруун сумын нутгийн дээд буюу умард хэсэг нь хамрагдана. Сургууль соёлд бол тэнд орсон. Тэгээд өвөө эмээгийнхээ хажууд маш том эрдэмтэй хүний хажууд өссөн гэж ингэж бодож байгаа. Бага насны маань маш олон сайхан дурсамжууд уянгатай байгаа. Тэгээд бас өнөөдөр эдийн зэрэгтэй явж байгаа нэг буянтай, өвлөгтэй сайхан газар өссөнийх байх гэж бодлоо. За тэгээд дараа нь Москва хотын технологийн дэд сургуульд суралцсан байсан тий. Яагаад энэ технологич гэдэг ялангуяа сүнс бүтээгдэхүүний технологич гэдэг мэргэжлийг сонгох болоо өөрөө сонирхол байв уу? Эсвэл тухайн үед энэ мэргэжлийн нэрэлттэй байсан? Ер нь яг бидний үед бол мэргэжил сонгоод одооны хүүхдүүд шиг тийм үе ч одоо
хувь тавилангаар гэх юм уу энэ мэрэгчлэлтэй холбогдсон. Тэгээд бүр гайхалтай мэрэгчлэл юмс. Яагаад гэвэл одоо ингээд нөгөө сүүн бүтээгдэхүүнээр суралцж төгссөн гэдэг бол амьдралын маань сүүн замтай байх. Би одоо тэгж бэлгшээж боддог. Сегодня мы отправимся в прошлое столицы нашей Родины, Москвы, 1989 год. Өврийн хангайн эрхэм. Социализмын үед бол тэргүүлэх 3 үйлдвэрүүдийн одоо эхний 3 байлтай байдгаас өөрөнгө хөнсний үйлдвэр гэж яах үед бол хамгийн шилдэг үйлдвэрүүдийн нэг байсан. Зүгээр 90 оноос хойш одоо Монголын худалдаа аж үйлдвэрийн танхим Монгол Улсын засгийн газраас хамтран шалгаруулдаг топ 100 аж ахуйн нэгжид бол манай компани 90 оноос 3 удаа шалгарсан байгаа. 3 ерөнхий сайдын гар үсгтэй юм сайхан шагналс байгаа. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрлэлийн танхим Монгол Улсын засгийн газартай хамтран жил бүр улс орны нийгэм эдийн засаг бизнесийн хөгжил жинтэй хувь нэмэр оруулж буй аж ахуйн нэгжийг шалгаруулдаг уламжлалтын дагуу 2017 оны топ 100 аж ахуйн нэгжийг өргөмжлөх ёслолын ажиллагаа төрийн ордонд боллоо. Хойд чинь нөгөө засгийн газрын шийдвэрээр 10 аймагт гэдэг. 18 аймагт яг манай үйлдвэр шиг юм Оросын холбооны улсын одооны Оросын холбооны улсын тусламжтайгаар 10 аймагт одоо ийм яг ийм үйлдвэр барьж ашиглалтанд оруулж ирсэн байна. Гайх зөвлөлтийн ард түмэн тавиагуулсан ивэн наримдлан Монголын ард түмэн үнэнхүү бахархаж түүнийг туйлаас эрхэмэлдэг юм. Монгол зөвлөлтийн наримдлыг нүдний цэцгиймэд нандагнын хайрлаж эрхэм сайхан уламжлалыг баяжуулж явахыг энэ тэргүүний интернационал зүргээ гэж манай ард түмэн үздэг юм гэж Монгол ардын хөсөлтөмөн төвхрооны ерөнхий нарийн бичгийн дарга бүгд наримдах Монгол ард улсын ардын их хурлын тэргүүлэгчдийн дарга нөхөр Батман Өврийн хангайн эрхэм. Ажлын гараа бол технологичос эхэлсэн үү? Ажлын гараа гүрч бидний үед чинь ерөөсөө ажилчин хийж эхэлдэг байсан шүү дээ. Тий. Яг ямар ажил? Одоо ингээд ийм байхгүй яг одооны хүүхдүүд сонирн болгоод ярихад сургуулаа төгсөж ирээд тэр үед манай үйлдвэрийн дарга төдөөрөнцөн гэдэг хүн байж бас Оросын холбооны ус төгсөж ирсэн тэр хүн байсан. Тэгэл нэг гоё охин ингээл орж ирлээ. Тэр чинь гадаад сургууль төгссөн. Тэгсэн чинь орж ирсэн чинь нэг гоё хувцастай хүрээд ирсэн чинь чи гадаагаар шил зөг тэгдэг байхгүй. Гайхаж байгаа юм чинь тэр чинь өөрөө бол өөр юм бодож ирж байгаа тий. Тэгээд би хувцас очиод ирээ гэдэг. Хувцас олж ирэл тэгэл одоо шил зөөж илаа. Ер нь энэ үйлдвэрт ямар түүхийд материал орох вэ? Тэгээд тэр түүхийд материалаар ямар бүтээгдэхүүн яаж гаргах вэ гэдгийг шийддэг хэсэг байхгүй юу? Ер нь үндсэндээ бол нөгөө орох гарахыг зөвшөөрдөг хяналтын хамгийн том хэсэг. Хувьдаа бол тэгвэл хүнсний бүх салбарт ийм лабораторитой байх хэрэгтэй. Байх хэрэгтэй. Бидтэй тий. Ер нь бол байх хэрэгтэй, лабораториуд байх хэрэгтэй. Дээрээс нь нөгөө лаборатори байхын зэрэгцээ бас мэрэгчлээ ажилтнууд байх хэрэгтэй. Манай үйлдвэр бол одоо зөвлөх инженерүүд ажилтдаг. Манай салбарын хамгийн одоо олон жил ажилласан туршлагатай. Тэрнээс гадна бас залуучууд ажиллаж байна, залуу технологичд. Хойд чинь одоо даргын өрсөлдөөн гэхээр ямар хөө ер нь бол ингэж шүү дээ нөгөө хөтөлбөрөө танилцуулна. Би одоо захирал бол ингэж ажиллана. Ийм амжилтанд хүрнэ. Бүх хөтөлбөрөө яарна. Тэгээ би өөрөө нөгөө үйлдвэрийн ерөнхий инженерээр нэлээд олон жил ажилласан байсан учраас үйлдвэрийн бүх амжилт тэгээд багаас нь явсан учраас тухайн үед бол сайн хөтөлбөр төвчүүлжсэн юм байл гэдэг тийм ээ. Тийм. Энэ үйлдвэр бол яг ашиглалтанд ороход манай үйлдвэртэй 10 орос мэрэгчлэн ажиллаж байсан. Бид нартай мөр зэрэгцээд одоо энэ бүх энэ ханы бэлта энтрийг бид нар ч одоо бас хэдийгээр барилга их хөгжиж байсан яа энэ догчд мөгчдийг бол манай орсуудын хийсэн орс мэрэгчлүүдийн хийсжсэн юмнууд багш. Одоо энэ ширээ гэдэг ингэхэд бид нар тэр үед тэр ширээг нь хийх боломжгүй байхад энэ манай нэг орс инженер наагаал хийжсэн би бас сайн санаж байна тий. Энэ үйлдвэрийг ашиглалтанд ороход ашиглалтын өмнөх инженер нь би байсан. Тий. Өврийн хангайн эрхэм. За яг энэ салбараар ингээд тууштай явж байгаад аж үйлдвэрийн гавьяат ажилтан эрхэм хүндтэй цолоор төрдөө өсвөлт гэж ярьдаг шүү дээ манайхан тий. Тэгээд энэ одоо цолыг та хизээ авав? 2012 онд авсан. Тий.
Тэрнээс өмнө одоо алтан гац содон авсан 2003-4 онд авсан баха. Алтан гац олсон. Тэгээд 2012 онд үйлдвэрийн гавьяат ажилтан болсон. Бас салбартаа нэлээд залуу тооцогдож энэ гавьяатыг авсан байна. Та одоо манай Өврийн аймгийн хүнсний төлөөллийн хүнсний салбарын маш том төлөөлөл шүү дээ. Тэгэхээр энэ бас аймаг орон нутаг энэ жижиг зах зээл дээр тэгээд энэ маш эмзэг салбарт олон жил явж байгаа. Тэгээ энэний гол зарчмын бас та ямар зарчимтай, ямар бодлоготой байж энэ хүртэл одоо ингэж амжилт. Би бол одоо жишээлбэл хүнсний салбар дээр ингэж л боддог. Ерөнхийдөө өндөр ашиг гэхээс улдаар бизнес маш сайн доктортой байх хэрэгтэй гэсэн ийм зарчмыг баримталдаг. Доктортой урт хугацаанд ажиллаж тэгжээж л одоо амжилтанд хүрнэ гэж ингэж боддог шүү дээ, тийм ээ. Тийм. Салбар маань өөрөө их эмзэг салбар, тийм ээ. Маш олон өөрсөлдөгчтэй. Тийм учраас хамгийн гол баримтлах зарчим бол ерөөсөө тууштай байх, доктортой байх гэдэг юм. Зарчмыг баримтлаж ажилладаг. Тухайн үед за ингээд үйлдвэрийн гавьяат авах цагч нь болжээ гэд таныг тухайн засаг дарга эрдэнэлэгдэхгүй одоо тодорхойлох гэсэн таныг би танаар тодорхойлуулахгүй гэж тэгжсэн ийм нэг яриа байх юм. Эрдэнэлэг дарга өтер нэг төгсөлтийг авахгүй юу. Тэгээд 2008-9 онд үлүүдээ аймгийн засаг дарга байхдаа одоо чи ингээд чамайг ингээд гавьяатад тодорхойлё гэдгсэн. Тэгээд би цаг нь арайгүй болоогүй баха. Гавьяат гэдэг чинь бас хийж бүтээх тийм ээ, юмаа хийж авдаг юм хүнд бас ямар ч маргаангүй байж энэ шагналыг авах хэрэгтэй гэдэг тийм юм хэлж ялаа тий. Тэр бас тийм яриа болжсэн. Шагналаа одоо бүр найр хийдэж штэ хүмүүс тэгж бол угаагаагүй. Шагналаа бол тэгж угаагаагүй. Үйлдвэрийн гавьяат ажилтан гэдэг шагнал аваад хүмүүс тусалсан. Өврийн хангайн зүүн эрхэм. Ер нь бол одоо сайн одоо муу юухан тухай одоо хүний одоо дотоод сэтгэлийн одоо зүйл гэж ер нь Бурхны намд гарч байгаа. Тийм болохоор ер нь бол Бурхны намд юу гэж нэг бол аливаа нэг юм зүйл маань одоо юмнаас одоо шүтэн барилцад үүсдэгэ гэж ер нь бол тэгж үзэж байгаа. Тийм болохоор ер нь бол за өнөөдөр сайн юм уу, маргааш одоо сайн юм уу, ирээдүйдээ сайн юм уу тухай одоо бодгал одоо хүнээс одоо өөрөөс нь одоо шалтгаалдаг тийм зүйл байгаа. Тийм болохоор ер нь бол за өөрөө одоо сайн юу гэж бодож байгаа бол өнөөдөр нэг одоо өөрөө одоо сайн зүйл хийх хэрэгтэй. Сайн зүйл хий гэдэг маань одоо юугаар үүдэгдсэн байх вэ гэхээр тухайлбал одоо өглөө дөнгөс ирээд юм уу те. За өнөөдөр би нэг за нэг сэтгэлээрээ, за биеэрээ, за нэг хилээрээ нэг хүн чиглэл одоо нэг тусдаа зүйл одоо хэлчихсэн. За нэг хүн чиглэл одоо ингээд тусдаа зүйл хийчихсэн. Нэг хүн чиглэлтэй гээрхийн тухайд нэг одоо нэг зүйл хэлчихсэн. Тийм одоо ингээд бодлоор дөнгөж өглөөс ирээд одоо тэгж бодож босвол их ерөн сайн гэж ерөн Бурхны намд тэгж харж байгаа. Тийм ядарсан хүмүүст одоо жишээлбэл энэ нэгдсэн эмнэлгийн сувилагч нэг өнчөө хүмүүстэйгээ суудаг байсан хүнд нөгөө гавьяат ажилтан болохоор нэг төрөөс бас хэдэн төгрөгийн тэтгэмж олгодсон шүү дээ. Тэгээд тэр шагналаа нэг бүтэн жил тараасан шүү хүмүүст. За өгүүлэг гэвэл ерөнхийдөө бол өгүүлэг гэдэг маань заавал ч одоо ингээд гараараа өгөх шаардлага байхгүй. Яг уу гэхээр ер нь одоо хилээрэн ч одоо ингээд хилээж юм өгч болно. Жишээл одоо Бурхны ном хэлж өгч байгаа маань бас өглөг. Өврийн хангайн зүүн эрхэм. Нэвд их оронч үзэл гэж ямар үзлээ хэлэх? Оронч байна. Их оронч гэдэг чинь ер нь бол их жижиг юмнаас эхэлнэ шүү дээ. Жишээлбэл гэр бүлээ сайн авч, өөр хүүхдээ сайн хүмүүжүүлэх тийм ээ. Бага нэг одоо жижигхэн газар байлаа гэсэн тэндээ цэвэрхэн цэмцгэр байх тийм ээ. Тэг эн чинь том утгаараа бол ер нь тэг нэг жижигхэн чулууч байсан хайрлах хэрэгтэй байхгүй бид нар тийм ээ. Би бол нөгөө хөдөө өссөн, эмээ өөдөр өссөн. Манай эмээ бол одоо гүү барайл гүн зэл сэлгээл тавихт л нөгөө гүн зэлнийхаа нөгөө гацсны нөхөө бүгддэг тийм хүмүүжлтэй байлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр уйгуул хамгийн их алттай би бол жишээлбэл алтан дээр өссөн л байгаа тийм. Гэхдээ тэр одоо өгдөгдсөн маань яаж ирнэ гэхээр тэр зүгээр нь гацсны нөхөө бүгэлж орхидог байсан.
Ер нь бол төрөл засгаас ч гэсэн ярьж байгаа шүү дээ тийм ээ. Эдийн засгаас солонгоруулна гэж тийм ээ. Тэгэхээр Монгол улсад бол хамгийн одоо их хөгжих ирээдүйтэй гэдэг юм бид нар мал аж ахуйд тулгуурласан хүнсүд аж ахуйн бодлого, хөнгөн үйлдвэрийн бодлого явах юм бол үнэхээр одоо амжилтанд хүрнэ. Бидэрт бол олон одоо улсын жишээ байгаа шүү дээ тийм ээ. Жишээлбэл Сингапур гэдэг хот улс байж гэнэ гэж байгаа тийм ээ. Нэг хот улс дэлхийн хамгийн мундаг. Тэгэхэд бид нар ийм өргөн уудын нутагтай, газар дорой баялагтай, тэгээд 60-70 сая малтай, ийм их газартай тийм ээ, үржил шимтэй газартай. Тэгэхээр бид нар бол эдийн засгийг солонгоруулж, илүү эрчимтэй хөгжиж, маш олон хүнийг ажлын байртай болгож ажиллах хэрэгтэй. Өврийн хангайн зүүн эрхэм. Хүн нэг хэсэг чинь бид нар одоо бараг нэг 20 сүүлийн 10 жилээр эрчимтэй хөгжиж байгаа болохоос биш. Эхний 20 жил бол дэнтэй дунтаал байсан шүү дээ. Яаж одоо оршин тогтнож үлдэхүү гэдэг тийм ээ. Тэгэхээр энэс үүдэл одоо ер нь яг бие бинийгээ нөхдөг тийм ээ. Монголын бизнес магадгүй нөгөө 4 удирлаасаа шалтгаалаад удирдлагын шин чанартай ажлууд хүртэл байдаг учраас нөгөө бие биений нөхөх зорилгоор хийжсэн. Тэгээд ингээ олон салбар болсон гэх юм уу та тий. За Өврийн аймаг бол үнэхээр гайхалтай нутаг тийм ээ. Энд миний ээж төрсөн, ээж маань төрсөн нутаг. Энд миний хань төрсөн тийм ээ. Миний өөр хүүхдүүд бүгдээрээ энд төрсөн байгаа. Тэгэхээр үнэхээр Өврийн аймгаар бол энд би бас сургууль төгсөж өссөн болохоор энэ нутаг бол үнэхээр гайхалтай нутаг гэж ингэж боддог. Тэрнээс гадна Өврийн аймаг бол энэ Монголын одоо олон аймаг дундаас газар зүйн байршилтай хувьд ч гэсэн үнэхээр гайхалтай Монголын төв цогт оршдог. Энэ талаас нь харах юм бол хөгжлийн бол маш өндөр боломжтой гэж ингэж үздэг. Тийм ч учраас би хөгжилтэй оронд боловсрол эзэмшээд өнөө хүртэл энэ нутагт оршиж амьдарч энэ нутгийг хөгжүүлэхэд бас өөрийнхөө хувь нэмрийг оруулж байгаадаа үнэхээр бахархаж явдаг. Сүүгээр эвлэгсэн дэлхийн ижи заяандан эзэн чи суу төвөгдөөцийнхэн хатан ухааны үргэлжлэлэн чи өврийн хайлах сэтгэлийн хөг чавхтас чинийх дудам хойчтой үлдээх гэгэн мөр чинийхээ